Зарим хуулийн төслийг бол хилцээд явъя. Сайжруулах талаас нь хэдүүлээ анхаарах. Тэгэхгүй бол одоо буцаач гар чинь тэгэл дахиад нөгөө гадны киногоор амьсгалдаг ийм нөхцөл байдал одоо үүснэ. Тэгэхээр ямар ч ихсэн ажлын эс гаргаад ингээд сайн нарийн анхааралтай бас алдаа гарахгүй хүн шиг гарах хэрэгтэй. Яг гэвэл энэ өөрөө их чухал асуудал. Энэ нийгмийг зөв цаянг гээгэрүүлж төлөвшүүлж хүмүүжүүлэх гэвэл кино урлаг бол маш чухлаа. Тэр талаас нь бид харах хэрэгтэй. Ялангуяа бид зөв Монгол хүнийг бий болгох хэрэгтэй байгаа дээ шүү дээ. Бэлэнчлэх сэтгэлгээгүй, хөдөлмөрөөрөө мөнгө олдог, байнгын ажлын байртай, тогтмол орлоготой, халамжаар амьдрэхгүй, мөнгө шүтдэггүй, хөдөлмөрөөрөө энэ улсын хорноо авч явдаг, харийнхын товч яагаад атдаггүй. Ийм л хүчрхэг Монгол улсыг бид бий болгох хэрэгтэй биш. Тэрэнд бол кино урлаг бол чухлаа. Маш чухал. Ялангуяа эх орон хүмүүжлэр иргэдэд хүмүүжлэх асуудал чухал биш. Бид ер нь одоо миний насан дээр гэхэд бидний багд байсан эх орон хүмүүжлэр байхгүй болж шүү дээ. А яах вэ ингээд харийнханд гадны өрөнгө оруулах шүү дээ ингээд хувь заяага гадны хүнд таатгачихсан. Ийм харайгүй Монголыг одоо бий болгоч. Тэ өөрсдөө болохоор халамжинд тархин жижигэрсэн. Хөдөлмөр эрхлэхгүй. Бүтээл хийхгүй. Ийм Монгол болчих юм бол бид нар тэгэл тэр манж уусдаг замаар нэг л өдөр алга болно шүү дээ. Тийм учраас бол энэ чиглэлд бол кино урлаг энэ нийгмийг зөв чиглэл рүү хандуулахад зөв Монгол хүнийг одоо бий болгоход бол би их чухал үүрэг гүйцэтгэх гэж бодож байгаа. Тийм учраас наадах ч өөрө буруу явах юм бол бас эвгүй. Би энэ зарим анан дотор энэ гэж хэлээд байгааг бол бас мэрэгжлийн улсуудын үгийг сонсох ёстой шүү. Бид бүгдээрээ бүх чиглэлээр мэрэгдсэн бурхтд биш шүү дээ. Тийм учраас бол бас биевийнхээ мэдэрч байгаа чаддаг юм дээр нь бол бас сонсоод тэрийг одоо хуулиндаа хийж өгөөд тэрэнд нь одоо хаторхош харин одоо тэрнээс нь аваад тунгаагаад өөрийг нь оролцуулаад энэ гишүүдийн хэлж яриад байгаа зүйлүүдийг тусгаад ингээ бас нэг нэлээд шүүчгсэн юм хууль гаргавал чухал. Хууль гаргасан хойно тэгээд гайж ирэх юм бол аюултай. Өнөөдөр хар тамхинд идэгдсэн ийм Монгол бий болж байгаа бид тэр иймэрхүү маягаар л одоо алга болгоно шүү дээ. Одоо энэ шоронгоорчин нийл залуучууд энэ юмтай холбогдож дүүргэж байгаа шүү. Хар тамхитай холбогдож. Энэ ядуурл, энэ муухай юмнууд, энэ бүгд чинь тэр гадны кинонуудаас орж ирж байгаа. Тэг учраас өөрсдийн гэсэн одоо бас нэг кино урлагтай, өөрсдийн гэсэн соёлын төлөвшүүлдэг ийм бүтцтэй, ийм уламжлалтай энийгэ сэргээгээ цааш нь аваад явах асуудал шүү. Биднийг бол хүүхэд байхад орой үж өвөө эмээнэр нь болж өгдөггүй, зааж өгдөг юм аахгүй, гэрт нь ярьж ингүүлтийг нь ингүүлэн. Одоо өвөө эмээ хоёр хүүхдүүдтэйгээ хамт солонгос кино үзээ сууж байгаа. Солонгос кино үзээ уулаад энийгээд ингэ сууж байгаа. Тэгэхээр энэ бүгдийг чинь одоо бид нэр өөрчлөхгүй бол болохгүй, Монгол монголоор үлдэхгүй юм юмруу явж байгаа учраас энэ хуулийн төслийг бол хэдүүлээ тэгээд одоо хилцээ. Яг тэгвэл нийгмийн шаардлага байгаа учраас бол буцааж ирэхгүй, цаг алдаж ирэхгүй. Ийм чухал юмнуудээр бол хэдүүлээ бол одоо аль болох цаг очихын төлөө байх ёстой гэж би ингэж бодож байна. Тийм учраас хуулийн төслийг нь бол одоо ингээд хилцээд тэг гаргах юм төлөө ажиллая гэсэн юм саналтай. За, ойлаа, дэмжиж өгөллөө. Одоо